Би харьяа 2433 дугаар анги буюу Нартын чанга дэглэмтэй хорих ангид Япашаны бясалгалыг зохион байгууллаа. 10 хоногийн турш үргэлжилсэн энэ хөө бясалгалд засангийн албан хаагч хүмүүжигч нийлсэн 170 орчим хүн өөрсдийн итгэл үнэмшил чин хүслээрээ оролцож үннийг туршилгаар олж мэджээ. Хоромхон зуурын уур хилэн Атан хорслоо захирч дийлээгүүгээс хүний эрдэнэт амь хөнөж өөрийн амьдралын 20 гаруй жилийн өргөс төрний цаана ирэх чөлөөгөө хасуулж байгаа хүмүүжигч энэ хийсэн хэрэгтээ харамсдагч гэрчи мэдүүлэг буруу өгснөөс болж олон жилийн ял авсан гэж мэдүүлэг өгсөн найзыгаа буруутгасаар ээ. Харин түүний энэ бодол бясалгал сууснаар өөрчлөгдөж хийсэн хэрэгт нь өөрөөс нь өөр хэний ч буруу байхгүйг ойлгосон гэдгээ ярьсан байна. Би тухайн үед өөрөө дэвчиж чадсан бол өөрөө нүдийн байдал төрөж өгөөч гэдгийг асрыг ойлголоо. Номын хайлтур гэдэг юм дотроос л бас нэг зүйлийг ойлгосон л. Миний амьдралд бол нийцсэн яг надад хэлээд байгаа юм шиг. Тийм юм уу зөндөл. Ямар ч байсан бэ. Өөрөө хийсэн алдааг бол үнэн ойлголоо. Тэгвэл шунхаа танхаан сэтлэр бусдад их хэмжээний хохирол учруулсан хүмүүжигчхээ эрхчлөөгөө хасуулаад чамгүй олон жил болжээ. Эрхчлөөг хүсэмжилж өдр хоногийг тоолн суудаг тэрээр бясалгалтаа учирснаар хардан эрхчлөөтэй болох гэж хүсэхтэй бус гэмтрэг үлдэх хүртлээ мунхарсан оюун санаа буруу дадал зуршлаа өөрчлөх нь чухал гэдгийг ойлгосон гэдгээ тайлбарласан байна. Би өөрөө уу юу бол асар их өөрчлөгдсөн энэ 10 хоногийн дотор. Би ирээдүйг боддог гэсэн өнгөрсөн амьдралаа боддог гэсэн. А энэ хугацаанд би одоо цаг дээр өөрийнхөө бүх бодлыг төвлөрүүлээд өөртөө би бүх анхаарлаа тавьсан. Би тамхинаас гарсан. Би асарыг өөрчлөлт болсон. 2433 дугаараа 300 гаруй хүмүүжигчтэй үүний 160 нь бясалгал суусан. Бясалгалд хамрагдсан хүмүүжигчдийг бусдаас нь 10 хоногийн турш тусгаарлаж үүрийн 4 цагаас үчийн 21 цаг хүртэл бясалгалын дэг сахлыг сахиуж хоол хүнс орчин нөхцлөөр хангаж ажиллажээ. Мөн тусангийн алба хаагчдаас бясалгал суусан байна. Манай алба бол одоо сэтгэл зүйч нэгтэй 2-1 ажилтнтай 1-1 майхлах ажилтнтай 4 хүний бүрэлдэхүүнтэй гэж хэдэг. Бясалгалд хамрагдаж байгаа нөө нийт 163 хүн хамрагдсан. 163 хүнээс 2 алба хаагч тэгээд 161 ялтан ингээд яг энэ бясалгалд хамрагдсан. Энэ хугацаанд ингэж болдгоо ингээд энэ яг номын айл дээр багш маань ингээд цаа зүгсэний хэцэттэй биднийс болоо төвчээртэй гэрээ бүгд тэр 163 л энэ 10 хоногийг дуусгах чадлаа. Монгол улсын хорх ангиудад нийтдээ 6,000 гаруй хэрэгтэн ял эдэлж байна. Тэдний гэмтрэг хийх болсон шалтгаан сэтгэлийн хэр буруу дадал зуршлаас үүдэлтэй. Тиймээс шүүхэн шийдвэр гүйцэтгэх өрхи газар хүмүүжигчдийнхээ сэтгэлийг зөв засахын тулд бясалгалыг зохион байгуулдаг байна. Сэтгэлийг нь засахгүй бол биеийг нь 1020-д хэрэггүй байдаг. 2 жилийн өмнөөс явагдсан бясалгал үр дүнгээ өгч харх ангид банк зөрчил гаргаж байдаг хүмүүжигчдийн занааш нь эргээр өөрчлөгдөж чаджээ. Одоо яг энэ 160 хүнийг хамруулсан, олон хүнийг хамруулсан бясалгал одоо энэ 2433 дугаар ангидэр явагдлаа. Энэ бас бясалгалыг зохион байгуулахад одоо хорх ангийн удирдлагаас зохион байгуулалтын юм бол арга хэмжээг сайн авсан байна. Тэгээд яг 2017 оныхоо төлөвөнд болохоор бид нэр яг чанга дэглэмтэй 5 харах ангид энэ бишнэ бясалгалыг одоо зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Тэгээд энэ одоо сургалт маань 2 дахь анги дээр ингэ зохион байгуулалт явж байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх өрхийн газраас энэ онд чанга дэглэмтэй 5 харах ангид бясалгал явуулахаар төлөвлөж эхний ээлжинд Мант Дартын чанга дэглэмтэй харах ангуудад бясалгал зохион байгууллаа. Анхаарлаа хандуулан бидэнтэй хамт байгаа үзэгч